Явцгаана уу? Шинэ бичлэгтээ тавтай морил. За энэ бас нэлээд дээр үеийн бичлэг байгаа шүү. Одоо хайчж яваа вэ гэхээр улаан өд рүү явцгааж гин. Ээж болон дүүтэйгээ бас хамаатныхаа эгчтэйгээ ингээд бөөнөрөө улаан өд рүү явж гинэ. Улаан одод очиж бас гоё дурсамж бүтээсэн байгаа. Тэгээ юу юу болж өнгөрснийг бичлэгтээ минь хамт байж байгаад үзээрэй. Тэгээ лайк, саб дарахаа мартваа. Тэгээ нилээ хол юм билээ шүү. Тэгээ ямар ч сэлэнг дээр очичоод унаад хэрэгээ сольсон байгаа. Өөр машинтай явсан. Тэрнээс өмнө ээж машина бариад ээжийн машинтай бүгдээр явцгаасан. Тэгээ нилээ хол зам туулсан. Нилээ л хол юм билээ. За ямартай ч хил дээр ирсэн. Хил дээр ирж машин тэргээ шалгуулд юм лээ. Чи нулаана. Гоё нөө. Гүт мэн тэ тэгтээ. Чи нүрэ бодох нэ. Тас гүт юм шиг. Одоо гоё юм тэ тэгтээ. Одоо гоё. Яа, өндөрөөс бичих гоё юм уу? Өндөрс ч гоё л та. Өндөр хүмүүс гоё л та. За ингээ Оросын хил рүү орчих. Монголын хилээс гараад Монголын хилээс одоо Оросын хил рүү. Бянга паспорт шилгуулаад явцгаач юм да. 13.08. Гүлтэж өглөө. Энэ багууд юм. Улаана. Оросын хил дээр зогссон байна. Шалгуулах гээд. За Оросын хилээс Монгол руу явхад ийм их очиртай байна да. Хадаа. Яана. Бид нэр буцаж ирэхдээ бас ингээл очирлах нь дээ. Өдөржингөө л юм болох байх. Самаа хүртэл дэлсэн. Ингээд Оросын хилээс улаан өд рүү явхад зам нэг юм хөө. Гэтэ гоё юм биш илүү хүн тэгээд хоёр талаараа хоёр талаараа айгуу гоё мод. Айгуу гоё тухтай явж гинөө. Аа, улаан өдөд ирсэн. Шинэ жилээр Москвад Ба тийм ээ. Ялка ороогүй байгаа юм да энд. Яа. За орцсон орцсон өнгөрсөн ээж. За. Ой тий. Тэр амьддаг харалта. Миний дагаад зураг дараач. Харин дарж өгье дөө. Чи сая дараагүй сториг. Юу вэ? За өстө алцхан жигсөө өстө бичлэг мэтлэг янз бүрээр хийлгээл зураг мөргөө янз янзаар ахуулаа ал зүгээр. Гэтэ гоё исэн шүү. Тэгээс машин ирчлээ. Гадаастаа хүүтэн байна. Гэхдээ яг гоё төв талбай дээр өнгөрцөн. Ёлко ч хургаагүй. Ийм гоё. Засгийн газар нэм тугийнхаа өнгөтэй гэрэл мөрл асаач. Тэрэг араа шинээжэрээ гинэ. Тэгээ нэг өөр хүмүүсэн баримтлууд нь төрд юм уу? Энэ алтан загасны үлгэр шүү дээ амар хөөрхөн. За за нөгөө алдас аврах том толгойг үзэх гэж шалах чинь. Аа манайхаа. Алдсан ёо. Өчөглөө. Хөтөн байна. 24 хоног очиж юм аа. Ялка чаргаагүй ш талбай. За. Өстой гой зас бодраал эхэлчлээ. Ямар гоё юм бэ? Толгой ажиж юу? Ой энд. Ой хаач. Хөтөн. Таарчлаа бүр. Одоо дүүвтэй гулах гэж чинь хамт. За, амжилт хүсээрэй. Араас ирж гин үү? Би яагаад тийш яваад байгаа? Дүүвтэй машиндаа суух гээд. Тэгтээ дахиад л гулгачих гээд гүйж гин. За. Сон голгоод биш. Яа. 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 Янз байсан. Гой гой гой. Гой гой гой. Хотод цас хараагүй шин цас харж борж гулгаж мулгаа баярлаад нь штэ. За ингээд үүр цайлаа машиндаа сууж хагаад. Энэ ямар гоё харагддаг юм бэ? Энд чи баг тосхон юм биш үү дээ. Тосхон шиг юм бэ? Уурхан гэж. Хоол идэх гэж байна. Айгу хүтэн байд юм байна. Зөндөө хүтэн байна. Баахан жимс мэмс, хатаасан жимс мэмс авлаа. Тэгээд хатаасан жимс самар мамар авлаа. Манай Ой автобус насан биз дээ. Таришээ YouTube-ийнхаа бичлэгийг игээл явж чинь. Юм үзэл үнэр нь ямар гоё юм бэ? Одоо өнгөрсөө. За за за. Тэр өсөж дулаах юм чинь манай нормал. За түр байж байгаарэ манайхаа лайк дараа, сав дараа, лайк дараад өө тэнгүүдлээ шеэрлээд өө бас тэгээд хонхын дарчаарэ. Битгий мартаарэ. За ингээд ихтгэл хам ихтгэл хам дээр ирж чинь. За ингээд ихтгэл хам дээр ирж чинь. Тэр сар мар ямар гоё харагддаг юм бэ? Манайхан тэнд явж ил. Машинд алгаа оролт үлдээчлээ. Касс руу нөрч билет авд юм ээ. Тэгээ мөргчөөд тэгээ Оросынхаа хил дээр очиж оочилж оочилж зогсож жогоод тэгэл хил таванда гэрте харин да. Йоо ямар гоё харагддаг юм бэ. За тэгээ сайхан залбирч хүсэл мөрөөдлөө шивнчээд тэгээд гэрлөөгөө харж явна да. За манайхаа манайхаа бичлэг дуус болоогүй шүү үргэлжилж байгаа. Тийм болохоор бичлэгээ үргэлжлүүлэхийнхээ өмнө лайк болон сав дараа хонхын дараа шеэрлээд өгөөрэй. Мартваа. Би энэ бичлэгээ янзалж явах их гайхлаа. Ингээл улаан үд явбал бичлэг маань дуусна шүү. Дуусахгүй үргэлжлээд ах юм. Тэгээд үргэлжлүүлээд чигээр нь явбал идөө. За энэ болохоор дараагийн цагаан сарын тусгай нэвтрүүлэг хийж байгаамаа. Тэгээ гандан дээр очисон чи ийм гайхалтай үйл явдал дээр нь очицсан. Зүгээр нэг жоохон юм. Зүгээр жоохон чимэглэл хийж байгаагаараа зураг. Тийм тийм тийм. Юу юу бид нарыг юу Нөгөө хичнээн хугацаа авах байх тийм. Одоо миний ажиллаж байгаа юу бол энэ байна гэх тийм. Балин Би энэ дээр тийм хугацаанд ажиллаж байгаа гэх. Ийм гоё. Одоо дуусах тийм хугацаа өгсөн байгаа чинь. Тийм жижиг Ямар нарийн юм бэ? Тэгээ ерөнхий Өмнөх өдөр цагаан сар яах ёстой гэж том Зурагтай явж гинөө. Цагаан сарын дугаараар бичиж гаднагийн хүүхд оролцуулаад сая харуулсан манай нэг хүү байсан шүү дээ. Тэр манай дүр байхгүй юу? Манай хүү. Тэгээд энэ өрөөнд орж ирэхдээ маск зүүх хэрэгтэй гэдэг миний амьсгалаач хүргэж болдгоо юм ариун байх хэрэгтэй гэдэг. Тийм байна да. За яа димдэ яа дэ ажлынхаа хажуугаар бас стори хийхтэйгээ. Зураг маань арай л дуусаагүй байна. Гэтэ энэний дараа бас бичлэг үргэлжлэе шүү. Манайхаа дуус болоогүй шүү. эндээс явах уу шууд. Та нар маань яг sub дарахаа мартаад, like дарахаа мартаад, share лэхээ мартаад, хонхоо дарахаа мартаад байгаа юм биш үү? Битгий мартаарэ. За энэ хичээлийн дараагийн дараагийн оролцогч урлан бүтээдэг, ийм мундаг онгоц зохион бүтээдэг хүүхэд маань оролцсон. Хичээлийн дараагийн нэвтрүүлгийн оролцогчдын тухай бичлэг видео яваад байна мэ гэхээр би чинь 7 хоног болгон бичлэгтээ явдаг байхгүй юу? Тэгээд яах ч аргагүй бичлэг маань ингээ орчоод байна. Ингээ бичлэг маань дууслаа. 9 жорын бичлэгүүд нэгцээр байгаа нэг влог болж гарах юм байна л да. За за дараагийн бичлэгтэй минь хамт байгаарай. Баяртай. Үзсэн та бүхэнд баярлалаа.